Ариуза амьдрал таралцсан хүн бүхэнд Бано Оосамано батэрд нахтай арэ? Баа, юу вэ? За, өдрөндөө хөргий, өдрийг сайхан өнгөрч байна уу та? За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа ба. Тэгэхээр өнөө минь танд өнөөдөр болж буй эрт цэргийн баярын мэндийг хүндэтгэхөөр хүргэе. За, баярлалаа. Цэргийн баярыг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан таны хайрт охин ууган цэцэг, мөнгөн цэцэг, хулан гурваас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа ма. Тэгээ, 3 сайх охиныхын илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юу юм хайрт аавда. Энэхүү сайхан өдөр мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд аавда. Цэргийн баярын мэндийг хүргэе. Өдөөд ирэхэд айсны өдөөс өрсөө давших Монгол ирэх хүн. Өөр ингэсэн их хорон эмэгтэйчүүдээ цэежрийн хамгаалах. Тэнгэрлэг сайхан аавда. Цэргийн баярын мэндийг хүргэе. Аз жаргал баяр баясгалан гэдэг. Бүгд танаас мөнхтэй юм шүү аваа. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн аваа гэж дуудахаас их тавиадаг юм аа. Үргэлж хөөхтүүдээ гэдэг сайхан аваараа хөөхтүүд бид чинь үргэлж бахархаж явдаг шүү. Аавда хязгаар бүхээртэй шүү. Тандаа баярын мэндийг хүргэе гэдэг. А дуучин өлзгийн дуулснаар амглан аав химээх сайхан дууг танд зориулсан байгаа маа. За хоёлаа хүүхдүүдийн танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Үлэн хэтэ тэрлэгэ шуугаад үрийн цолонтой Атонда мортсо уген хаточ солон сэтэлтэй өлчирхэгүй миний лавода уген хаточ солон сэтэлтэй өлчирхэгүй миний лавода Кандуу термин дэлэн өмөрөөд Канзагоёд хэр хоносом Күдэсхэн шудра Төлөгөн цантай Күрмөл бүгэл шиг Миний лавуда Күдэсхэн шудра Төлөгөн цантай Күрмөл бүгэл шиг Миний лавуда сан хүрмэн ханзартал өрөгч хуулантай надаж явсаа өртэн дугаара нутгаан гойсо улчиг амглаа миний лавуда Өртэйн дугаара нутгаан гойсо Улшиг амглаа миний лавуда Өнөөдөр болж буй Цэргийн баярыг тохиолдуулаад хайрт аава бат эрдэнтэй Цэргийн баярын мэндийг хүргэе сайхан аав та хязгааргүй хайртай шүү гэд хайрт охин ууган цэцэг мөнгөн цэцэг хулан гурваас нэлгээсэн мэдчилгээг дөнгөж цаврыг дууслаа хэрэгд бат эрдэнэ нахтайгаа олбогдээ байна уу За тэгэхээр ойлынх нь нэрэ бичлэг болоо үлдэхэн энэ хүмүүс ч танд сайхан охтуудаа бас хандаад хэлэхгүй байгаа болоо За гурван сайхан охин та бидний гэр За тэгэлгүй яах вэ? Таних амьдралд ч бас энэ арваг юм. Хамгийн сайхан мөгдөг үсэ. Таны минь амьдрал ургалж аж жаргалаар дүүрэн байг. Та мөн ВСМ одоорой ортноос олж удаан жарахыг таньда хүсэн өрөөё. За баярлалаа. Яг л тоо За өдрийн сайхан мөгөлрэй баяр та. За. Баярлалаа. Хац жаргал бэлгэлсэнд.
Баярлаа баяр чаргал бүх нийгмийн хуваалцсан. Баярлаа та.